Тэгэхээр одоо өнөөдөр нийгэмд тэр чигээрээ өнөөдөр энэ багш хамгийн өндөр цалинтай хамгийн нэр хүндтэй ийм одоо ажил мэргэжил байх хэрэгтэй гэсэн ийм зөвшөлтөд ийм хэлцүүд гэж одоо бид туулийг талархаж байгаа. За тэгэхээр энийг дагаад одоо энэ багшийн хомсдлын асуудал Монгол улсад үүссэн хамгийн хачаалттай мэргэжил одоо багш мэргэжилтэй байна гэдэг ийм шүүмжтэй. А гэхдээ нэг зүйлийг одоо хариуцлагатайгаар хэлэхэд бол өнөөдөр Монгол улс багшийн хомсдолд ороогүй. Багшийн хомсдол. Багшийн хомслолоо шалтгаалж нэг цэцэрлэг нэг сургуулийн үйл ажиллагаа доголдоогүй гэдгийг бас бид нар аль байсаар хэлэх хэрэгтэй. Өнөөдөр яагаад багшийн эрэлт хэрэгцээ үүсэж байна вэ гэхээр одоо жил бүхэн одоо манай хүн амын өсөлттэй уялдуулж тиймээ нэгдүгээр ангид бид нар 70-80 мянган хүүхэд шинээр элсэж орж байгаа. 12 дугаар ангид бид нар 30-40 мянган хүүхэд өсдөг. Тэгэхээр жил бүхэн 40-с одоо 50 мянган хүүхдийн шинэ одоо хүүхдийн тоо нэмэгдэж байгаа учраас энэтэй уялдуулж сургууль цэцэрлэгийн үр дэмжийн асуудал энэтэй уялдуулж багшийн одоо үр дэмжийн асуудал үүсдэг учраас энийг бид нар бодлогын хувьд одоо цогц бодлого ингэж авч хэрэгжүүлэх юм зайлшгүй шаардлага үүссэн юм а гэж харж байгаа. За ингээд ерөнхийдөө бид нар одоо багшийг бэлдэх энэ тогтолцоогоо одоо Монгол улсын боловсролын их сургуулиудыг өөрчлөх Кембриджтэй одоо хамтарч өөрчлөх энэ ажлуудыг эхлүүлж байгаа. За мөн одоо хөтөлбөрийн шинжилгээ хийгдэн дурын сургууль багш бэлдэхгүй. Өнөөдөр 40 гаруй сургууль багш бэлддэг байсан бол одоо зөвхөн багш бэлдж байгаа сургуулиудын хөтөлбөрүүд нь магадлан итгэмжлэгдсэн байна. Одоо 20 орчим сургуулиуд бол цаашаа магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөрөөр одоо багш бэлдэнэ. Гэхдээ Монгол улсад эрэлт хэрэгцээтэй байгаа одоо багшийн мэрэгчлэр тэргүүлэх мэрэгчлэр одоо багш бэлдэх энэ тогтолцоог бид нар дэмжих ийм зүйл ийм бодлогын шийдвэрүүд бас гарсан гэдэг нь би онцлж хэлье гэж бодож байна.